Тэгэхээр хүсэл бол яах нь та нарт хүсэгдэж байгаа зүйлс аахгүй юу? Ямар амьдралаар амьдрах юм? Юутай баймаар байгаа, ямар хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлмээр байгаа, санхүүгийн хувьд ямар төвшөнд баймаар байгаа юм? Өөрийнхөө одоо гадаад дүр төрх, өөрийнхөө гоо сайхан, эрүүл мэндийг яг яаж авч явмаар байгаа юм бэ? Чи яг хэн баймаар байгаа юм бэ? Чи яг энэ дотор юу хүсэж байгаа юм бэ? Юусвол энийгээ мэдэх. А гэтэл ядуус яадаг вэ гэхээр хүслийг үргэлж дарж амьдрдаг. Дандаа хүслийнхаа эсрэг зүйл хийж амьдрдаг. Мөн үү? Тэгэхээр өөрийгөө олсон хүн гэдэг бол хүслээ таниад хүслийнхаа дагуу үйлдэж байгаа тэр хүний өөрийгөө олсон хүн гэж хэлэх гээд байна, тийм үү? Тэгэхээр өөрийгөө олсон хүн дотоод зөрчилгүй байдаг. Дотоод зөрчил гэж юу хэлж байна гэхээр өөрийнхөө хүсэж байгаа зүйлийн эсрэг зүйлийг хийдэг хүнд дотоод зөрчил хамгийн их байдаг. Дээрэс нь өөрийнхөө хүслийн эсрэг үйлдэл байгаа хүн үргэлж яах нь өөртөө сэтгэл ханамжгүй байдаг. Сэтгэл ханамжгүй. Өөртөө сэтгэл хангалуун бус. За тэгээд өөртөө сэтгэл хангалуун бус хүн чинь яад юм бэ гэхээр маш тийм харгас хэрцгий болдог. Маш тийм харгас хэрцгий болдог. Энийн шалтгаан нь юу юм бэ гэхээр өөрийгөө ингээд дотроо нэг тийм сул дорогоор мэдрээдэг шүү дээ тэр хүн. Яа гэвэл тэр хүн чинь хүслийнхаа эсрэг зүйл хийгээд байгаа учраас өөрийгөө сул дорогоор мэдрээд байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Хүслийнхаа эсрэг байгаа хүн дандаа сул дорой мэдрэмжийг авдаг. Өөртөө итгэлгүй болдог. Өөртөө итгэж өгдөг. Баянгал өөрийнхөө хүссэн эсрэг. Би яагаад ингэж вэ? Би яагаад ингэж байгаа юм бэ? Мөн үү? Энэ чинь дотоод зөрчил. За ингээд өөртөө итгэлгүй байдлаа дарахын тулд мөн үү? Өөрийнхөө тэр нөгөө дотоогийн мэдрэмжийг хилдэг. Өөрийнхөө тэр сул дорой мэдрээд байгаа зүйлийг хормхон хугацаанд ингэж хуралт хийж, яаж хуралт хийдэг вэ гэхээр бусад хүмүүсээс лаг болж харагдах та. Бусад хүмүүсийг дээрлэх хэрэгтэй. Бусад хүмүүсийг муулах та. Муулж одоо энэ нэстэй амар тэнэг, энэ ингэсэн. Тэгэд одоо яг тэр бусдыг муулах үед, бусдыг дээрлэх их үед, бусдыг доромжлох үед яах нь вэ? Тэр би сул дорой гэдэг тэр нэг дотоод зөрчил байгаа шүү дээ, тэ? Дотоод тэр зөрчил нь баг зэрэг ингэж массажлагдаж баг зэрэг амардаг байхгүй ойлгосноо. Тэгэхээр хүнийг доромжлоод байгаа, хүнд муу юм хийгээд байгаа, хүнийг дандаа ингэж дээрлэгдэг, дээрэс нь хүнийг дандаа ардуур нь муу хилдэг хүн бол асар их дотоод зөрчилтэй хүн.